Монгол нутгийн эрэл 50 заяа. Хаврын салхи хамаагүй дөрвөлжин гойдож, хар нүүрсний тоос дураар хийсэн бүрхэж, хаяа тэнд шавар гэрийн бараа нэг харагдаж, халтар болсон миний Монгол орон сайн байна уу? Малийн бэлчээр жил дараалан хагсран ангадж, машин тэрэгний мөр нутаг жүсэн журийж, Монгол гэрийн гадна архан лонхо борч, мани таны малчин арад амар байна уу? Хур усны бараа хотгийн хамт чиргэж, хурсан үүл халуун нарнаас дутаан сарнаж, хотл үнэнтэй чагуурын мөдөө дуулдаж, хөөрхий хөдөө нутаг эсэн мөнд байна уу? Өдийн нарны туяа орой дээрс шарж, өтхөн шаргалт цай нүүрсэн галдар бочилж, өмнө хойно айл архан хундаг мөргүүлж, өнөө маргааш өөр болсон нутаг минь амгалан байна уу? Майхан гэрт уурхай нажилтсан оворж, валжилийн талбайд европын өнөө олширж, морин явдал моторын дүгмөр орлогдож, моролдсон урсгалт гол үерийн хоолой болцээ. Удам залгаж суусан ухаант байшин улсын бодлогт хөх оройт гэрээр солигдож, уралж барьсан малын хашаа улаан өнгөтэй тоосхон хороо болон хувирчээ. Малийн бордгуурын харьхас өнгөтэй нөхчүү, могорсон малцдын хангалагт хөрөхгүй нөхчүү, малдсан хоньны үртэг даахгүй нөхчүү, мах ноосны үн дээшлэхгүй нөхчүү. Хашаалж маллах бодлогийн хатуу нөхчүү, хаяа шүн мал гаргахаар баригдах нөхчүү, хоршоожил банкын жийлэг үгүй нөхчүү, хар бор маймаачны үр нөхөх нь бас хчүү. Хөрхи миний малцад амрын жаргах тохиолгүй. Хөдөө нутгийн гэрөөдийн хөгжин байчхад хүчэр, хүрсэн цай хатсан боовон зажилхын үжүр, хөхөмдөг манан ороосон малчны амьдрал бутлаантай болжээ. Дэлхийн хүмүүсийн анхаарал нутагт тосож, дээрэм хулгайчийн сабарт байрагдаж, дээшөө нь хөх тэнгэрийн бүрхийж, доошоо нь гүрэс газар нөхөцсөн миний нутгийн байдал хөрхий хэлтэ. Хотхор орхомжиж байсан малын толгой хорооны болон дүүргэлгүй багсан цөөхөрж, хараа алтам талын сайхан бэлчээр хатуу төмрөөр торлогсон өхмөл газар болжээ. Монгол төмний ялгсан эрийн гурван наадам мөнгө жоос мөрийчих уралдааны талбар болж, майжган залгсан настан билеттий бүх сонирхож, магад битхий бас буугаад өгөө гэж тэнгэрд залбарнаа. Зугаачлын газрын бараа туслан үнжин харагдаж, зурх сүдэр татхаар харийн хүмүүс гүйлдэж, зором холгонаар дүүрэн хөдөөний үжимжид жутарч нэг тоосонд болгодаад бочиж харна. Чахалгаан хурд гарч уурхай малтнаа гэж чаглашгүй баярлаж нутгаа нэг үгэн, чаанах ирээдийн бодож амжилгүй чагаан оролтой жоосоор сольж баярлана. 快手拥抱每一种生活。